За засгийн газрын үйл ажиллагааны хөтөлбөрийн танилцуулга ихэнд эдийн засгийн тогтвортой өсөлтийг бий болгож чадаагүй байна. Түүхий эдээс хамааралтай байна. Солонгоруулж чадаагүй байна гэдэг ийм асуудлуудыг ихэнд нь тавьсан байсан. Тэгээд сонгуулийн дараа гурван намын эвсгэд бас хүлээлт өндөр байсан. Өөрөөр хэлбэл одоо зүүнний буюу нийгмийн социал-демократ үзэл баримталтай Монгол Ардын намын энэ удаагийн сонгуульд оролцсон мөрийн хөтөлбөрүүд нь ихэнх нь одоо төрийг жижигрүүлэх, тухайлбал дотоодын нийтдээ түнзлэх төсвийн зарлагыг 25% болгож буулгах, гадаад өрийг бас хязгаарсан одоогийн төвчнөөс нэмэхгүй гэсэн ер нь бол хувийн өвчтгийг дэмжсэн нэлээд олон залтууд байсан. Тэгэхээр яг хуу Ардын нам болон хүн намын хувьд бол найт одоо энэ бодлогуудыг нэлээд дэмжиж ажиллах болов уу гэсэн тийм хүлээлттэй байсан. Гэхдээ одоо бодит байдал тэр саяын тэр хэлсэн эдийн засгийн докторгүй өсөлт бий болсноос болоод жижиг компаниуд ер нь үйл ажиллагаа явуулж чадхаа болж гин, дунд компаниуд байхгүй болж гин, хэдэн том компани, төрийн компаниуд үлдэх ийм шинжтэй байгаа учраас тэгээ энэ дээр энэ мөрийн хөтөлбөр дээрс нэлээд хүлээлтүүд байсан. Гэхдээ өшөө сайжруулах хэрэгтэй юмнууд байгаа харагдаж байна. Энд бол хамгийн том чухал юм бол татвар нийгмийн даатгалын реформ гэж байна. Энэ дээр бол орж ирсэн яг хуу түрүүн жавхлан сайд 7 зүйл байгаа гэж хэлсэн. Гэхдээ тэр зүйлийг харахад бол хангалттай энэ реформын шинжтэй байхгүй байна. Тэгэхээр энэ дээр бол энэ засгийн газраар энэ татвар нийгмийн даатгалын реформыг хийх биш, улсын хурлд байгаа энэ эдийн засгийн байнгын хороогоороо дамжуулж гишүүд энийг санаачилж энэ одоо реформын шинжтэй саналуудыг улсын хурлд өргөн барих нь зөв юм уу гэсэн тийм бодолтой байна. Дээр нь хувийн хвшил бас тулгарч байгаа нэг асуудал нь болохоор энэ хүний нөөцтэй холбоотой асуудал, бүтээмжтэй, ур чадвартай холбоотой асуудал байна. Тэгэхээр энэ уулын гаднаас ажилтан одоо авах ажиллах хүчний тоонд хязгаарлалт тавихгүй байх, төлбөрөөс чөлөөлөх тухай бодлого гарцсан гэж боловч яг энэ юм дээр бол бас нэлээд бөөрөн хийсэн маягтай байдалтай байна. Тэгэхээр энийг одоо тодорхой яг ингээд чөлөөлнө, татвараас нь чөлөөлнө, хязгаарлалтаас нь чөлөөлнө гэдээ оруулчихвал яасан бэ гэсэн ийм бодол байна. Тэгэхгүй бол энэ сангаас бий болж байгаа хөдөлмөр эрхлэлтийг дэмжих сан бол бас ер нь авилгалын уурхай байдаг. Миний одоо альбан бас одоо мэдээ энэний баталгааж бол бас нэлээд өндөр жишээлээ 60% авилгал авдаг энэ сан бол жишээлэл хөдөлмөр эрхлэлтийг дэмжих сангаас мөнгө авахын тулд 60% авилгал авдаг гэсэн ийм ноцтой мэдээ сонссон. Тэр энийг бас шалгах хэрэгтэй байгаа. Тэр ийм их үсрэлт оруулахын тулд одоо энийг жишээлэл ийм бүдэг болгох юм уу гэж хардахаар байна. Тэгэхээр энийг бол чөлөөлөх ёстой гэж бодож байна. Дээр нь энэ мөрийн хөтөлбөр дээр бас нэг асуудал болохоор хувийн хвшлийг зах зээлдэг төрийн оролцоо багасгах нь гэсэн байгаа. Тэгэхээр энэ зорилт түвшин дээр дотоодын үүтэйг түнд эзлэх хувийн хвшлийн одоо хувь гэдэг юм уу, иймэрхүү зүйл залт оруулах зүгээр юм уу гэсэн ийм санал байна.